Whoa, it's Vice City! Vice City is Miami. Am I here? Пара бомха. О! Зорчоо доошлол арах хэстэй юм байна. Oh, you are saved, man. Oh. Okay, okay. 2 seconds later. Ой, би хаана гараад ирв? Хөөсөл түрээ тэр бүү. Super idol 的笑容都没你的甜，八月九五的阳光都没你耀眼，热爱105度的你，滴滴青春的蒸馏水。You got to be it。天上太阳红呀红彤彤哎，心中的太阳是毛泽东。啥子？Өдөө дээ цагаан хэрэмдэр л өссөн байх шүү дээ. Вау! Йоо, та цагаан хэрэм мэддэг байсан юм байх шүү дээ. Саяг бол цагаан хэрэм. Үчидав. Саяа харсан дээ далайн эргэтэй нэг юм дээ ингээ дал мод зод дээ ингээ зам бам тэ юм тэ бикини өмссөн октод мохтууд чинь цагаан хэрэмдэр юм байх шүү дээ. Бүгд бичээд авъя гээд.